Одоо хамгийн сүүлийн асуулт. Аль сонголт нь таны шүдэнд 12 цагийн турш бактерийн эсрэг хамгаалалт өгч чадах вэ? А. Дуулга. Б. Бие хамгаалагч. С. Colgate Total. Хариулт нь тодорхой. Гэхдээ би шүдний эмчрүүгээ залгаж шалтгааныг нь асууя. Амны хөндийн олон асуудлын үндсэн шалтгаан бактери юм. Colgate Total нь цайр аргининтэй тул шүдэнд соронч шиг наалдаж 12 цагийн турш хамгаална. Хариулт Colgate Total. Зүйтэй. Colgate Total 12 цагийн бактерийн эсрэг хамгаалалт.